би одоо шинэ дээлид ирсэн явж гин. Тэгээд шинэ дээлид байдаг бяцхан төвд хороолол гэдэг айгүй хөөрхөн газар буусан. Тэгээд лам нарын ажилуулдаг гест хаус бас буусан. Монголоос ирээд яаж байгаа хүмүүстэй нэг групп болоод тэгээд Таж Махал Агра эднэр явна. Тэгээд эднийх төвд хороолол нь болохоор айгүй хөөрхөн юм хашаан дотор байд юм байна. Нэг юм gated community буюу ингээ хамгаалагдсан юм шиг айгүй хөөрхөн хашаатай. Тэгээд дотор айгүй олон юм хомтой. За би одоо яг энэ нэг талынх нь үзүүрээс хэдүүлээ хамтдаа ингээд яваад тэгээд аялье. Айгүй олон хоолны газар өөрчн юу байлаа. Хувц дэлгүүр бэлэг дурсгал гэдэг айгүй гоё тийм зүйлс байдгийм байна. Одоо та бүхэнд харуулъя. Тэгээд дээлид бууж байгаа бол угаасаа энэ төвд хороололд ирчүүлэх их аюулгүй. Дээрэс нь лам нар ажилуулдаг болохоор ер нь тийм гоё энерги сайтай байдгийм байна. Одоо буудлууд нь энэ ард ийм хөрхөн заримны газар бэлэг дурсгалын газар bakery гэдэг. Бэлэг дурсгалын газрууд. За тэгээ хувцас, хоол унд гэдэг ер нь орой үдшиж явсан ч аюулгүй айгуу гоё юм байна. Тэгээд дээлид ирэх гэж байгаа хүмүүст бол осусмэшмас санал болгож байна. Айгуу гоё энергитэй. Тийм гоё газар байна. Төгтөд би параг энүүгээр танигтлал явах юм шиг наашаа цаашаа. Нохонуудын хавс. Hello everyone, ladies and gentlemen, welcome to the Mandala Cafe restaurant. Ерөөсөн нэг удам байгаа мэн. Нэг захаас нөгөө зах хүртэл. Тэгээд хоёр тал руугаа ороод. За ийшээ орж үзье да. Энд гэхдээ яг ориг биш болох нь байх шиг байна. Гэтэ гоё хийгдсэн хөлхөн юм шиг байна. Би нэг подолк орж сонирхох гээд байгаа хараад байна уу? За төвд хороололтоо явсаар байна. Тэгээ ихэнх газрууд нэм гоё далайн агшийн зурагтай, лам нартай. За ер нь энергийн хувьд бол бас маш сайхан газар байна. Охны шашны ном. Мөнгө солиулах газар. Мөнгө идэл. За ер нь нэг л бүх юм байна дөө. Хашаа явах хэлээ. Арай ийшээ явах хэлээ. Наачлаараа гэл явдсан шүү дээ. Ийм хувцснаар бол юунд ч гэсэн Ришикеш ч гэсэн зөндөө байсан. Би өнөөдөр бичлэг хийж чадаагүй. Гэхдээ ангийнхаа охинтой хамт вагоноор ирсэн.
Ой хүч энэ төр ингээд зөндөө байгаа. Солонгос юмнууд бас их амар зарагддаг юм байна. Солонгосын соёлын нөлөө авсан юм. Тэ орж ирсэн миний нохонод бүр амар нийцтэй. Нийтрхит. Хөрөгчний ундаа ч юм уу тийм. За энэ яг гол Main Square гэдэг төв талбай. Энд нэг гоё хийдсэн. Ийшээ нэг орж үзтiin юм уу? Далаа гişin. Талаад зураг авч болох юм болов яах юм бол. За болохгүй гэвэл амтраач. Гоё юм бэ. Монголд ирсэн юм шиг, гэртээ ирсэн юм шиг. Зул асааж болох юм шиг. Би зул асаад юм уу? Хүнээс нь асууч, зул асаа. Excuse me? Can I light up? Yes. Give him? Okay. Тийш хүндээ ажиж өгөх юм байна. Зул асаа. Ийм гоё газар ирсний зул асаанаа. Талаа гişin залуугийнхан зураг юм шиг. За ямар ч байсан. Энд энэ тий. Жижиг зулнууд ч бас байгаа юм байна дөө. За тэр хүнд мөнгөний өгөөд тэгээд зул асаах. За зул асаагаад. Энэ махабодын сувраг биш. Миний бодгаяд очсон. Мөн үү? Та буруу юм ярьж бас. Магадгүй шүү. Окей, зул асаацгаая. За өргөжлүүлээд алхацгаая. Төв талбай. Би сая зул өргөсөн. За энд нэг гоё юм хийж байна. За юу гэж нь маргааш хас би өнөөдөр гиз дүүрэн байгаа учраас Оолонд дэцгүй нараа ийм гоё шашны холбогдолтой зул хүүхдүүдээс ингэж яах. За ерөнхийдөө бол ингэж төгсгөлн ирж байгаа юм биш юм шүү. Үсчин байна. Орч үсээ засвал энэ хөдөө хаашаа. Бэмэр халууцсан чи. Нарийн годмод нь варна шиг санагдав. Way to exit гинэ. За ингээд дуусч байгаа юм шиг байна. Krishna food. Ялаанууд бол нэлээд байна. За энэ нарийн годмаар орохгүй. Oh, look at that. Төвдүүд аягүй сайн 8 хийдэг улсууд юм байна гэж би харлаа. Эйгоо. Нас. Education center. Хинэ. Way to exit. За одоо буудалтаа орж жоохон guest house-д орж жоохон амарч тийм үү? Тэгвэл арай дэндүү. Явсаран байгаад бүр ядарчлаа.
Будун нохоо. Будун нохоо. Ботны алхагтай дэлгүүр. Гайлч мэдэлийн дэлгүүр юм. Тийм үү. Нэмэр гоё чулуунууд шүү дээ. Энэ нарийнхан гудмаар би явсан юм бах та. За явсан юм шиг. Төвд юм нэр гоё юм аа. Ишиг асны дэлгүүр ш. Нарийн голом руу н ороод үзье та. Сууж зарж байна. Ишигийн угаасаа юм байхгүй юм биш юм шүү. What's up, doggy? Начиг бичлэг гэдэг гар явчих. Окей. За, ер нь тэгээд буцъя да. Танихгүй. Таньж мэдхгүй газраар явахгүй. Oh, ये क्या कर रहे हैं? Oh, मारी। हाँ, मारी। थोड़ा। लगा दो आपको लगा दो। Daar ga je het jou bij. За би өдөр алхалын аваар ингээд наашиж хашаа явах юм байна дөө. За төв тороол таалагдсан юм манайхаа. Тэгээд шинэ дээлээд ирвэл төв тороол буугаарэ. Би тэгээд буусан гест хаусаа харуулъя. Хамтдаа явъя. Тоги биемэчтэй шүү. Өнөөдөр бүр ядарч чинь. Гэтэ өөртөө шаас тэмээр явж бүр халуунд яваа. Халуунд бүр байял гэж бодож байна. 4 дахь цай аваад цай ууд юм уу? Дэлгүүр авах хэрэгтэй. Хүнсний дэлгүүрээс авъя да. Hi, do you have Lipton tea? Sorry? Lipton tea. Lipton tea tea? bag, yeah. Tea bag? Yeah. I don't have tea bag, but I have tea powder. Something like this. Lemon tea. Okay. Yeah. And this salt tea. You also get this Thai coffee, Nescoffee, Malaysia coffee. I want something no sweet, like No tea. sweet. Yeah, just a tea bag. It's better you take this lemon tea. You can put it in the ice water also. Oh, that has a sugar. No, thank you. Yeah, thank you. Нэмэр их сахартай мэдсэн болохоор жоохон дүрдэг цаймаа гэсэн гашуун юм уу? Умаарэтэг. Ер нь манай Монгол зарагддаг юмнууд бүгд байна уу? Нэг Монголоос яг бараад авах юм алга. Интернет кафе гэж байна. Одоо яг эхэлсэн. Та мик ингэж дэшээ бич. За тоягч даяар шинэ дэлхийгээс мэдчилж байна. Хоёлаа яаж танилцлаа тэгш одоо дахиад эхнээс нь ярих. Шинэ дээлээд
Орой ч 22 цагт буусан шүү дээ. Тэгээ буугаад ирсэн чи ийм хөөрхөн цэвэр англи хэлтэй охин тосч угтаж авсан. Тэгээ өрөөндөө хоёулаа байгаа. Тэгээд ирсэн чинь хоол бэлэн тий бүх юм бэлдсэн. За та дийлээ тавтаа морилгээд тэгээ байжсэн шүү дээ. Тий. Тэгээ ийм хөөрхөн охинтой танилцаа дийлэгээр ингээд айх аюулгүй хэлний бэрхшээлгүй ингээ явж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр чинь хүүгээ нөгөө өглөө нүдний хагалгаанд оруулаад эмчилгээнд оруулчаад тэгээ тий амжилттай болсон. Тэгээд одоо охинтойгоо хамт ингээд Lotus гэдэг энэ бас их үзэсгэлэнтэй тий одоо нөгөө ногоон байгууламжийг аюу гоё хийсэн ийм газар байна. Тэгээд охинтойгоо хамт ингээд энийг үзэж сонирхох гэж явж байна. Маш их хүн ирдэг юм байна. Тийм байна. Өнөөдөр бас айгүй халуун. Өнөөдрөөс айгүй халуун байна. Тий. Ер нь бол 40-оос давсан баха. Тий. Өчигдөр бол 39-тэй байхад нэг хөлс ингээ урсахгүй байсан. Тэгсэн чи өнөөдөр бол ингээ хөлс урсаад штэ. Зүгээр араарч гүүж вэ энэ тэндгүү хөлс урсаад шүү. Тийм байна тий. Гоё. За миний хөө эргүүлээд энэ нөгөө ногоон байгууламж үзэсгэлэнтэй газрыг үзүүлээрэй. Цэцэг навчир ногоон байгууламж айгүй гоё. Парк тий. Тий. Тэр одоос нэг удахгүй явахгүй бол гадаа наранд нарсахаар тий нарсахаар байна халуун байна тий. Таас өөр түрэн гоё юм ярьсан шиний 29 тий өнөөдөр ч одоо нөгөө бэлгийн толлын 29 тий өнөөдөр тэгээд нөгөө 10 бурхад чуулж байгаа. Тийм өдрөө тэгээ өчигдөр бид нар ч бас гомон дацангийнхаа хамт орж айдас хүртсээ их дандаа азтай хямартай. Ерөөсөө Монголоос гараад нөгөө мундаг хүнтэй бас таарад бүр тэр мундаг хүнээр лаарм хүнээр хөтөж хийлгээд тэгээд дээлэд хүрээд ирсэн чинь энд кинди хэлтэй бас лама англи хэлтэй охин ингээд ийм мундаг хүмүүсээр угтуулаад тасуулаад одоо ингээд бүр бүх юмд алхам тутамдаа зөөшлүүлж штэ. Сэтгэл их өндөр байна уу? Nice. Very nice. Оягч өөрөө бас хамны бэлэг сайтай, сайхан сэтгэлтэй. Хамт явхад хөгжүүлтэй. Тэгээ миний мэдхгүй маш олон зүйлийг хэлж өгөөд ингээд загаа би ч гэсэн ингээд Монголд зочилж очих нэг айл нэгээр нэмэгдсэн байгаа. Нэмэгдсэн. За одоо хоёулаа зураг авах болъё. Тийх үү? Хийгээ. За. За дээлэд ирсэн 2 дахь өдөр тэгээд би Монголоос ирсэн хүмүүстэй нэгдээд тэгээд дээлэд явж байгаа. Өнөөдөр бид нэр нүдний эмнэлэг ороод тэгээд зах ороод тэгээ одоо болохоор Индия гейт гэдэг газар ирсэн. Явж ийн энд бол зурагчид дүүрэн байдаг юм байна. Тэгээд шууд уц руу хуулж өгнгээл байх шиг байна. Ерөнхийдөө бол Okay, ma'am. This one try. what is that? Nice, but I want with the gate. How much? 50 rupees, ma'am. 50 rupees. Yes. Та орох юм уу? Okay, ma'am. 50 rupees гэдэг шүү дээ. Гоё авчих юм уу энэ залуу?
अभी हो गया भैया बस भाई बस बस जाएगा चलो चलो अच्छा 여기 हुआ तो हो गया मेरा मिला Ask him the sir, ask him the. How much? You tell me. Very much. 아니 부채다가 왔어. 이름을 알아들은 거다. Камера что ли? छोकरीको छ आन्टी हल्लाइ
За энтгэгт ер нь бол ингээд одоо гадны хүмүүстэй зураг авах амар дуртай. Тэгээд аав нь авахулна, ээж нь авахулна, гэр бүлээр авахулна гэх айгүй хөөрхөн. Тэгээд аль болох найрсаг тэгээд хөөрхөн зураг авахулцдаг. Тэгээд заримдаа танилцаад WhatsApp нэрээс солилцоод нэг хөөрхөн байдгаа. Тэгээд айгүй тийм хүнийг одоо хүн гэдэг утгаар нь хардаг тийм айгүй гоё хүмүүс шиг санагдсан. Отмоо ямар вэ? За. Сэтгэлээ болцоо. Хотгон ч. Энэ төвд төртөл ингээ йогийн багш болсон. Йогийн багш юм шиг ингээ зургаад авчихсан. За тэгээд би анх болохоор ер нь шөнийн захаар нь дээлээд заавал орж нөгөө хоолнуудыг амсаж байгаа тийм бичлэг хий гэж бодсон. Тэгээ ер нь энтгэг явахаас өмнө маш олон одоо гадны блогеруудын блогуудыг үзээд тэгээд ингээд энтгийн одоо худалдаачид ингээ араас дагаас алдахгүй тий юмаа зарах гэдэг энтэр гээл тий. Тэгээ ерөнхийн нэг тиймэрхүү одоо олныг ингээд шуугуулсан тиймэрхүү бичлэг хийх тийм хүсэл бол байсан. Тэгээ би явандаа ингээд энэ хүмүүсийн одоо юу гэдэг байгаа байдал эднэрийн ингээд амьдрал байгаа хгүй тий биний одоо нэг энэ хүмүүсийг гайхаал одоо юу гэдэг хүн амьтанд ингээл ямар сони ийм мэддэг юм байна ийм муухай ийм гоё эн чин энэ хүмүүсийн хувьд өдөр тутмынхын амьдрал тий тэгэхээр би сүүлдээ нэг тийм вайрал бичлэгнүүдийг ерөөсөө үзээд ихэнх нь одоо нэг худлаа хандлт авахын төлөө байдаг юм байна. Яг тийм амар араас дагаал юмаа зарах гэдэг ерөөсө худалдаа ч байхгүй. Бидний аав ээж ч гэсэн би өөрөө ч гэсэн одоо амьдрах гал те юм зараал ингээл яг л ийм л хүмүүс хүний амьдрал байхгүй те. Тэгээд би ерөөсө тийм бичлэг хийхээ болсон. Тэгээд зүгээр одоо олон тэр бүхэн дотор те ингээд бас ийм амьдрал байдгийм байна. Гэт ер нь бол гадагшаа гэхээсээ илүү айгүй их дотогшоогоо өнгийсэн ийм аялал энтгэг намайг хийлгсэн. Хүн ер нь одоо гадаад имийг харах биш те хүний өөрийнхөө сэтгэл дотор ямар одоо өчтгөрүүд одоо ямар сүдэртэй тал ямар муу мухай юм байгаа вэ гэдгийг илүү харж авсан аялал байсан гэж би бодсон. Тэгээд яг уу одоо миний хувьд энэ хүн ядуу, энэ хүн хэцүү амьдралтай гэж харж байгаа ч гэсэн тэр хүн яг үнэндээ тийм биш байж магадгүй. Учир нь одоо сэтгэл санаагаараа бол хамгийн аз жаргалтай хүн байж болох байгаа хгүй. Тэгэхээр ер нь хүн ер нь гаднаасаа яаж харагдаж байгаа нь одоо тухайн хүнийг тодорхойлдгүй юм аа гэсэн. Ингээд амьдралын тухай ер нь ингээд одоо үнд сэн би яг юуны төлөө амьдраад байгаа одоо би миний одоо амьдралын утга учир юу юм гэх юм дип юмнуудыг бодогдуулсан аялал байсан. Тэгээд би одоо ингээ Европын аялалтайгаа энтгийн аяллаа ингээ харьцуулаад тухайн үед бодож байхад Европ бол ингээд миний хувьд урлагийн тийм нэг мэдрэмжүүдийн маань сэрээсэн дотор байгаа нэг тийм урлагийн хүнийг маань сэрээсэн тийм аялал болсон бол энтгэг бол миний хувьд дотор нь унтчихсэн нэг сүнсийн маань одоо сэрээсэн нэг газараа гаццсан байсан сүнсийн маань сэрээсэн тийм аялал болгож өгсөн. Тэгэхээр аль нь намайг айгуу гоё дотроос минь сэрээж өгсөн. Тэгээд ерөнхийдөө бол айгуу тийм дулаан, халуун дулаан монгол хүмүүстэй төстэй хүмүүс ер нь бол одоо нэр төрөө боддог те нэг тиймэрхүү. Тэгэл яг те таксины жолоочид нар хүрхийн амтнд 5-10 мянган төгрөг илүү авчих гал үзэн гэхдээ чи амьдрал штэ те. Ийм олон тэрбум хүн дотор тэгэл үдий зэрэгтэй өөрийг ингээ аваа явж гинэ гэдэг бол энэ хүмүүсээр айгуу бахархсан. Тийм учраас би одоо энэ дээрээ нэг гуйлгчин эднэр ч юм уу ерөөсөө өрөвдөөгүй. За яг хаа тэгээд шашны талаас нь авч үзэхэд бол хүн болгон өөрийнхөө тавилангаар л амьдарч байгаа тийм. Гэхдээ нөгөө талаас бол энэ нэг тэрбум хүн дотор ингээд өдий болтол амьд байна гэдэг чинь бол үнэхээр тийм. За тэгээд энэ хамгийн алтартай шөнийн зах байсан. Тэгээд ихэнх юмнууд нь болохоор нөгөө хурмын холбогдлолтой гоёл чимэглэл даашин зэнтнэр айгүй их зарж исэн яг энэ захын хувьд. Тэгээ миний ботсноор бас уншснаар ч юм уу те нөгөө нэг гадны энэ влог руу ирж видео энтер хийгээд ясны дараа болохоор айгүй олон юм ер нь энтгэх төгөөрчлөгдсөн гэж одоо сонссон. Тэгээд ихэнх нөгөө гадаа байсан худалдаачид бас дотогшоогоо орсон болов уу гэж би бодсон. Гэхдээ би өмнө нь ирж байгаагүй болохоор ямар гэдгийг мэдгүй. Тэг ямар ч байсан
энэ захаар ингээд алхаад явж байгаад айгүй олон хурмын холбогдолтой тэгээд гоё ганган хувцс тиймэрхүү зүйлс айгүйх байсан. Тийм болохоор нэг тойрч үзчихэд тэгээд бичлэг хий гэж бодсон боловч бас нэг их одоо яг миний хүсэжсэн шиг тийм гадаа хоол зарж байгаа газар айгүй цөөхөн байсан. Тэгээд би эндээс нэг одоо энэ борцог гэх юм уу юу гэх юм донатс авч идсэн байгаа. Тосон чараад чихрэн дүрсэн. Гоё юм байна. Энэ залуу мөнгө өгөх юм. Өгөхгүй. Хөрхөө. Тэгээ шинэ дийлий бол замын хөдөлгөөн, дуу чимээ бол бас л амар хайхтар баг. Гэртээ арай чимээгүй орчинд баг амар санагдаад энэ амар чимээтэй газраас чимээгүй орчинд орохоор ядаргаа тайлэгдсэн юм билээ. Энэтхэгийн хамгийн алдартай хоолны годомж руу орох гэж байна. Тэгээд ямар ч байсан худалдааны годомжаар явж байна. Өнөөдөр зах нь хаасан гэсэн мэтлээ энэгээр харах бүтэн сайн болохоор хэвээр пик юм байна. Бачаа. Тэгээд их газрууд нь юуруугаа орсон юм байна. Гадагшаа. Dashi. Ice cream to dashi. Hi. You have dashi ice cream? First time to see. Энд ч яста ихчиг дагуулж ирэхээс. Чинхэн нөгөө оюунууд юм байна да. Энэ. гоё юм. Үнэтэй материал юм да. Ямар гоё юм бэ? Нүд сэргмээр газар шүү дээ. तू कौन वाला के लेना पहला अब आओ इसको Merangkang. Гоё юм байна. Нэца. За хоёуланд нэргэх газар байна уу? कितने बॉल पे? एक बॉल पे. Манай нөгөө ямар хоол юм? Энэ бүрийг утсан таашаа. Нарта шар суу хараг. एक दो. 100 रुपए से. Хараг шар суу. Шар суу гацаард юм байна. उधर आना सीधे कर लो.
If it's drink, hi. Fish açana. Энэ юм шүү. नान का दाई लाइक रुपीज और मिठा है क्या मीठा ये हल्का लाइट मीठा है 6 रुपीज कितना 5 रुपए 10 रुपए चलता What is it? What did you make this? वेरी टेस्टी कुकीज नान का दाई इंडियन कुकीज मेरे से बोलिए सर मैं हो जाएगा तो कौन सा करा रहा है एक पनीर का Hi. Шар тасаар хайраад байгаа. Имбэл хайраа. Айгуу олон юм шарсан курс юм байна. ऐसा है तो ऐसा है गुरुजी थोड़ा अलग ले आओ Thank you. नहीं तो मैं क्यों ऐसा लेता बाप रे भैया За дээлийн хотод Монгол сүдэцээ зарагддаг юм байна. Нартай төв хорооллын ойролцоо Монгол сүдэцээ гэдэг хэлтүүдийн хийж байгаа ажиглаа. Шөнийн цагаар явж байна. Солонгос гой Монгол зөндөө. Hello. भाई नान दो 4 नान है Drinking naan. Butter naan. Butter naan. In na roti. Roti. Naan. हो गया उधर
За өнөөдөр бид дөрөв Аград ирсэн явж байна. Тэгээ одоо яг Таж Махал алхаад үзэх гээд явж байна. Тэгээ би болохоор сарын өмснө гээд ихч болохоор гоё Монгол дээлээ өмссөн явж байгаа. За ихч сэтгэл. За нөгөө буудлаасаа гараад буудлаасаа гараад нэг 300 км яваад Таж Махалд ирлээ. Одоо айгу гоё нөө. Цагаагаарын үед бол халуун 40 юм те. Тэгээд Таж Махал ч одоо нөгөө 7 гайхамшиг чинь нэг шүү дээ тийм ээ. Тийм шүү дээ. Тэгээд тэр гайхамшигтай газар очиж зураг даруулъя. Одоо энтгээд ирснээр бас хөөгийнхээ нүдэнд хагалгаа илгээ сайхан болцсон юм чи. За одоо хүн мэдчихлээ шүү дээ. Гайхалтай гоё газруудыг үзээд явж байна. Сэтгэл өндөр байна өө. Тий. Сайн байцгаана өө. За нүдэнд хагалгаа илгээсэн. Яасан гинэ? Нүдээ имслүүдэд амар гоё байна. Амар гоё. За энэ гоё сүмнэрийн газар, бүлэг дурсгалын газар ороод ирэх шиг боллоо. Тий. За энтгийн алдарт Таж Махал дээр ирсэн. Одоо яг би энд сууж ин. Тэгээд хаана нь хатандаа зориулж барьсан гэд хүн болгон мэдэх бах. Тэгээд ямар ч байсан өнөөдөр 40 градус хүртэл халуун. Тэгээд ер нь хүмүүс өдөр бараацсан. Тэгээд одоо нөгөө жуулчны улирал нь биш болохоор бас их гайгүй сэлүүхэн байна. Тэгээд би өнөөдөр заавал сайрын өмснө гэд энтгийн нөгөө үндэснийх нь хувцсыг өмссөн. Тэгээд одоо нэг бүтнээрээ нэг харуулж чадах юм. Тэгээд надад айгуу таалагдсан. Яг халуунд бол нэмхэн болохоор зүгээр юм байна.